Манай бас 2019 оноос эхлээ төрийн цахимжилтийн үйл ажиллагааг эрчимжүүлсэн. За энэ хүрээнд улсын хурлаас цахим хөгжлийг дэмжих дөрвөн хуулийг бас батлан гаргаж хур болон данс системийн шинжилгээ хийгдэж, ийм Монгол төрийн үйлчилгээний нэгдсэн систем ашиглалтанд ороод байгаа. За хамгийн сүүлд танилцуулсан гурван хуулбарт 1000 гаруй төрийн үйлчилгээ нэгтгэгдсэн. Нэгдсэн улсын байгууллагаас гаргадаг бас цахим үйлчилгээний индексээрээ Монгол улс 18 байраар урагшлахад нөлөөлсөн байна. Тодруулбал Эстоны Таллин хотод зохион байгуулагдж байгаа нээлттэй засгийн түншлэл дээд хэмжээний 8 дугаар уулзалтаас нээлттэй засгийн түншлэл Монгол улсын захин засаглалд нээлттэй ил тод байдлыг үнэлсэн юм а. Энэ хүрээнд дээд хэмжээний уулзалтын үеэр захин хөгжил харилцаа холбооны яам ийм Монгол Академид нээлттэй засгийн хүндэт өргөмжлөл хүртээлээ. Монгол улсын засгийн газар цаашдаа ил тод байдлыг илүү их эрчимжүүлэх шилэн ажиллагааг илүү одоо цар хүрээтэй зохион байгуулах ингээд төр өөрт байгаа мэдээлэл иргэнээс нэхэхгүй ба үндсэн зарчмаа хангуулах үндсэн дээр төр өөрт байгаа дээрээс нийтийн мэдээлэл ил тод байдлын хуулийн заасан энэ 68 мэдээллийг олон нийт ашиглах цаашлаа төрийн байгууллага энэ одоо мэдээллээр дүн шинжилгээ хийж шийдвэр гаргах хувийн хөвшилж гэсэн энэхүү олон нийтэд ил болгосон мэдээллүүдээр анализ хийж бизнесийн ашиг орлогыг нэмэгдүүлэхэд тодорхой одоо дэвшлүүдийг гаргахын төлөө бид илүү их одоо хичээж ажиллах болно. Монгол Улсын Засгийн Газар Захим Хөгжлийн Харилцаа Холбооны яам ийм Монгол Академи олон улсын нийтэд засгийн түншлэлээс одоо хүндэт өргөмжлөлт шагналыг авлаа. За энэ нь бол бид бүхний өнгөрсөн хугацаанд хийсэн ажлын үр дүн гэж харж байна. За ийм Монгол Академи хамт олон ажилчдаа бас ажлын амжилт хүсье. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа 5 иш ажиллагааны шил ажиллагааны үр дүнд нийтийн мэдээллийн ил тод байдлын хуульд заасан 68 төрлийн мэдээллээс 750 мянган гаруй мөр өгөгдөл шилэнцэг говц хэмээнд нээлттэй болж шилэн төрийг бий болгох ажил эрчимтэй өрнөж байна. 2011 онд засгийн газрын тэргүүнүүд болон иргэний нийгмийн төлөөллөлүүд ил тод оролцоотой хүртээмжтэй хариуцлагатай засаглалыг дэмжихийн тулд энэхүү өвөрмөц түншлэлийг бий болгосон юм а.